Өдрийн төгсөлт холын сайдны хөтөлбөр тас дараагийн бичлэг мань явуулж байна. За бичлэгээ нагаан байна. Байлалтай ресторанны газар бүгд мөнгө хоёр хүний давхар сонгогчлолтой хайж байна. Ажлын цагийн хувьд мөн заагаад байгаа учраас тухайн сард өгсөн хуваарихаа тав ийлдээр ажиллах нь сарын цалин мань 180,000-аас эхлээд 330,000 болох үсэх боломжтой. Бонус олгогддог 7 өдөрт 2 өдөр амартаг ихэнх цаг хийх магадлалтай. Япон улсын төвшингийн хувьд ямар нэгэн төвшний онцгойлсон заагаагүй ч өдөртөдний харилцан яриагаар харилцаж ойлгосдог баг шаардлагатай. За энэ ажлын мань ярьсан мөн маргааш буюу 5 гарагт 8:30-д тэр 5 өдрийн маргааш 12 цаг ажлын өдөрлөгтөө өрчүн 12 цагаас ажлын өдөрлөг 15 цагаас ажлын ярилцлага 17-18 цагийн хооронд ярилцлага мань хариу танилцуулагдана. Бичлэг мань үнэнд баярлалаа. Амжилт хүсье.